Гоё гэдэг л асуудал байж байгаа. Тэр тусмаа олон нийтийн үйл ажиллагаа, хүн гэртээ худал хийж болдгийн байгаа үз олон нийтийн үйл ажиллагаа бол өөр. Тэн газраас юм уу аль нэг бизнесийн байгууллагуудаас хэвлэл мэдээллийн байгууллага өөрөө боломж санхүүтэй сэтгүүлийн мэрэгжлэр одоо дээд боловсрол юм уу бакалаврт явах ч хүмүүс илүү их тэтгэлэг өгөх. Баруунд бэлтгэгдээд ирсэн сэтгүүлч хүн хизээч тийм амархан хүнд автахгүй. Тэр хүмүүс илүү зарчимтай, тэнд илүү олуулаа тоглодог. Ямар алдаа гаргасан тохиолдолд тэр хүний карьер дуустдаг гэдгийг ойлгоцсон хүмүүс ирдэг байхгүй. Тэгээд тэр нөгөө таны хэлдэг үнэт зүйл дээрээ тэр хүмүүс ажиллаа юм. Манайх одоо манай хэвлэл мэдээллийн байгууллага их олон өөрөө дотор их төрийн бус байгууллагууд байгуулчихсан. Телевизүүд гэхэд телевизүүдийн холбоо, өдөртмийн сонины холбоо, сайтын холбоо одоо 2 3 ч байх шиг тийм ээ. Ингээд дотор их олон багтцсан байгаа байхгүй. Тэгэд өөрсдийнхөө их ашигын төлөө ингээд яваад идэг. Тэгэхээр энэ олон төрийн бус байгууллагуудыг нэгтгээд тэгээд одоо тэр ёс зүйн консулоо байгуулад ингээд ёс зүйн консулоор одоо тэрүүний тэр лавгагийн хэлдгээр ёс зүйн алдаа гаргаж байгаа сэтгүүлчдийг хаанч авдаггүй. Ажилд авахаас өмнө хэрвээ чи ажилд авах гээд ирсэн бол орох гээд ирсэн бол энэ гарын авалгыг уншаад ир. Хэрвээ энд нь байгаа бүх юмыг мөрдөж чадах юм бол би чамайг ажилд авахд бэлэн байна. Ингээд гэрээ хийгээд ажилд авдаг байхгүй. Өнөөдөр Монсамагийн төлтөд тийм гарын авалга байдیں۔ Өөр ямар ч байгууллага тийм гарын авалга байдаг байхгүй. Тэгэхээр өөрийнхөө тэр төрийн стандарт гэдэг тэр Сэрэнжав яриад байна шүү дээ. Тэр стандартын бүгдийг тусгасан маш тийм сайхан гарын авалга удирдамж байдаг байхгүй. Тэр удирдамжийг бүх хэвлэл мэдээллийн хэрэгсэл бол ер нь ямар нэг байдлаар бий болох хэрэгтэй. Тэр удирдамжийг чинь нөгөө дарганаар эрхлэгчид захирлууд мөрдүүлэх ёстой учраас захирлууд эрхлэгчдийн өгсөн үүрэг даалгаврыг биелүүлснийхэн төлөө шийтгэл хүлээгээд явах сэтгүүлч бас байх л байхгүй. Тийм болохоор энд бол зөвхөн сэтгүүлчдийг ярих нь бас буруу юм шиг юм. Хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлагууд редакцийн дарганаар тэд нар бол бас энэ хэм хэмжээг маш сайн мэддэг. Тэрнийг хэрэгжүүлэхийн төлөө бас нэг тодорхой хэмжээний үн цэн, мэрэгжлийн ихтгэл үнэмшил гэдэг юмыг бас үнэлж тэрийг өндөрт өргөж явах ирмэлцэлтэй байх хэрэгтэй байна. Бид дээрх туршилтаараа ямар нэгэн зар сурталчилгаа биш хэвлэлийн мэдээ явуулсан гэдгийг дахин дурдъя. Харин уг асуудлыг хэвлэл мэдээллийн хэрэгслийн төлөөллөд тайлбарлахдаа зар сурталчилгааг зарлуулсан байгууллага хувь хүн бүрэн хариуцна гэсэн тайлбарыг өгöd байгаа. За бодит байдал дээр эдгээр мэдээллийн хэрэгслүүд мэдээллийн хөтөлбөрийнхөө дундуур энэхүү мэдээг гаргасан нь хууль зөрчсөн үйлдэл болсон юм. Мэдээ гэдэг бол зөвхөн сэтгүүл зүйн том төрөл. Гэтэл өнөөдрийн сэтгүүл зүйн салбар мөнгөөр худалдагдаж байгаагаас гадна олон нийтэд цацах гэж байгаа мэдээлэлээ огт нягтлж шалгалгүйгээр нэвтрүүлдэгт асуудлын гол оршиж байгаа юм а. За бидний олон нийтэд хүрэх гэж байгаа санаа бол ердөө л энэ байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэндээ илүү дэлгэрэнгүйгээр тайлбартайгаар өчигдрийн асуудлаа эргэн дахиж сөхөж үзэгч та бүхэндээ хүргэе гэж бодлоо. Тэгэхээр өчигдрийн энэхүү худал мэдээллийг иргэдийн хамгийн их итгэж найдаж мэдээллийн хөтөлбөрийг үздэг Монголын үндэсний олон нийтийн телевиз, за мөн мэдээллийн их сурвалж ураатай Eagle телевиз, Монгол улсаа хөгжүүллийн ураатай TV5 телевиз, 100-ны мэдээ сонин, өдрийн мэдээ сонин, өнөөдөр сонин, Go цэгийн цахим сайт, за мөн Оллоо цэгийн цахим сайт, News цэгийн цахим сайт бүгд энэхүү мэдээллийг бэлтгэсэн байгаа юм. Хамгийн гол нь эдгээр 9 хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн нэг нь News цэгийн огт шалгаж нэгч баримт толгойг асуугаагүй. Go цэгийн Оллоо цэгийн мөн адил ямар ч тодруулга зүйл асуугаагүй. Өнөөдөр өдрийн сонин 100-ны мэдээ сониуд мөн адил огт нэгтэлж шалгалгүйгээр зөвхөн бидний өгсөн текстийг хуулбарлаж тавьсан гэж хэлэхэд болно. За мөн TV5 телевиз, Eagle телевиз, Монголын үндэсний олон нийтийн телевиз хүртэл алдаатай тэр байтугай алдаатай мэдээ гаргасан гэдгийг энэ дашранд бас хэлэх нь зүйтэй болов. Хамгийн гол нь энэ бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүд зөвхөн төлбөр тооцоогоо хэрхэн хийх вэ гэдэг тал дээр л биднээс лавлаж асуусан гэдгийг энэ дашрам дахиад үзэгч та бүхэндээ мэдгийе. За тэгэхээр бас нэг зүйлийг энд дурдах нь зүйтэй болов. Бид энэ туршилтыг хийхийн тулд мэдээж мөнгө зарлагдсан байгаа. Тэгэхээр эдгээр телевизүүдэд мэдээлэл хүрэхийн тулд хичнээн төгрөг өгсөн бэ гэдгийг үзэгч та бүхэндээ ил тодор харуулъя гэж зорьсон юм. Тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн телевиз 500 мянган төгрөг бид өгсөн байгаа. За мөн Eagle телевизийн хувьд сая төгрөг өгсөн. TV5 телевизийн хувьд 220 мянган төгрөг, 100-ны мэдээ сонинд 400 мянган төгрөг, өдрийн сонинд 600 мянган төгрөг. Өнөөдөр сонинд мөн адил 600 мянган төгрөг өгсөн. За харин Go цэгийн цахим сайтын хувьд 180 мянган төгрөгийг тушаасан байгаа. Оллоо цэгийн 400 мянган төгрөг, News цэгийн 200 мянган төгрөгийг хэвлэл мэдээллийн хэрэгслийн
Энэ байгууллагуудад бид тушаасан за нийтдээ 5 сая орчим төгрөгийг бид өгсөн гэдгийг энэ ташрамд үзэгчтэй хүргэе. Тэгэхээр дээрх 9 хэвлэл мэдээллийн хэрэгслийн аль нь ч мэдээллийг огт нэгтлэлгүйгээр аль нь ч биднээс лавлаж асуулгүйгээр зөвхөн төлбөр тооцоогоо авахыг урьдчил болгож байсныг энд дахин хэлэх нь зүйтэй болов. Тэгэхээр бид өнөөдөр эдгээр 9 хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлага болоод төлөөллийг оргил цагийн мэдээллийн хөтөлбөртөө шууд оролцохыг зочноор урьсан боловч энд ирэхээс эрс татгалцсан байгаа. За тиймээс энэхүү асуудлаар ярилцахаар бид зочдыг яг одоо студид урьж ирүүлээд байна. За тэгэхээр манай өнөөдрийн зочноор хэвлэлийн хүрээлэнгийн захирал Мөнх Мандах, мөн Монгол телевизийн мэдээний албаны ерөнхий продюсер Лавган ах хүрэлцээрээ юуны төрөнд та бүхэнд орой минь хүргэе. Орой минь хүргэе. Тэгэхээр өнөөдрийн гол асуудлын талаар эхлээд та бүхэн товчхон сэтгэлдээ уулзахгүй. Өнөөдөр тэгэхээр нүүдэл шийдэл дээр бас Мөнх Мандах захирал болон хэвлэл мэдээллийн байгууллагын тэргүүлдэг хүн мөн хэвлэл мэдээллийн одоо хөндлөнгийн судлаач нартай бас бид нэр сая 1 цаг ярьлаа. Энэ хүн мэдээний араас бас 20 минут ярина бах. Тэгэхээр энэ туршилтыг бид нэр хийснээрээ Монголд одоо хүн болгон мэддэг юм шиг мөртлөө хүмүүс мдээгүй л байсан байхгүй. Бид нар энийг гаргаж ирж тавьснараа хүмүүс мэдсэн. Бизнес мэдээ байдаг гэж Twitter дээр хүмүүс бичиж байна. Бизнес мэдээ эсвэл одоо бизнесийн ашигтай мэдээ юу гэж нэрлэх нь хамаагүй. Мэдээ бол мэдээ байх ёстой. Сэтгүүлч хүн ажиллаа хийх ёстой. Мэдээ бол сэтгүүл зүүн талбар. Тэрэн дээр манай ээж, танаа эмээ жинхэнэ үнэн бодит, үнэнд ойрцсон мэдээлэл үзэх гэж орж ирж байгаа. Сэтгүүлч хүн алдаж болно. Мөнгө аваад худлаа мэдээлж болохгүй. Тэгэхээр би энэ дэр нэг фактыг дэлхийн зүйтэй олоо гэж үзэж байна. Тэгэхээр Icon цэгийн Монгол ээждийн сэтгүүл зүй биш байна гэсэн мэдээллийг бидэнд өнөөдөр одоо цахим сайтаараа илгээсэн байгаа. Тэгэхээр юу гэхээр Icon цэгийн сайт Монгол HD телевизээр хагасаар өөрсдийн рекламаа цацсан. Харин тэднийд реклама өгөх гээд очиход Icon цэгийн сайт нээлттэй хийгээд удаагүй байсан учраас ийм сайт байдаг эсэхийг нь огт мэдгүй байж танаа рекламны менежер манай Шторкийг 15 хоногийн турш цацсан шүү дээ. Та нар өөрсдөө реклам зар сурталчилгаа явуулдаг байгууллагуудынхаа үнэмлэхийгч шалгадгүй юм билээ гэсэн ийм тайлбарыг өгсөн байна. Энэ дээр бол Icon цэгийн эрхлэгч Болор Туяа сурчлагаа мэдээ хоёрыг андуураад ах шиг байна л да. Телевиз төлбөртөө нэвтрүүлэг хийж болно. Entertainment нэвтрүүлэг дээр спонсор авч болно. Зар сурчлагааг аваа секундын тарифаар нь тооцож болно. Харамсалтай нь Монгол секундээр тооцдог. Гадаадд бол үзэж байгаа хүний нүдний тоогоор тооцдог. Тэгэж болно. Тэрэн дээр бол тухайн зар сурчлагын хуулийн дээрээ бол үнэн бодит эсхийг батлах ёстой гэж бас байгаа тийм Мөнх Мандах захирлаа. Тэгтээ бид нар мэдээгээр Icon цэгийн Монголын номер 1 вебсайт гэж бид нар яриаггүй. Мэдээгээр хизээч тэгж орохгүй. Тэгэхээр би танаас асуумаар байна. Зар сурталчилгаа мэдээ гэдгийн ялгааг яг юу гэж тайлбарлах вэ? Хүмүүс өнөөдөр маш их сэтгэлээ илэрхийлж байна. Гэхдээ энийг хооронд нь хольж утгаад байгаа байдлаар ажиглагдж байгаа учраас энэ асуултыг асууж байна. Сэтгүүл зүй зар сурталчилгаа хоёр өөр хоорондоо холилдож байгаа асуудал хамгийн том асуудал байгаа. Тэгээ энэ асуудлыг дэлгэж тавихаар манай хэвлэл мэдээллийн салбарынхан маш их эмзэглэж байна л да. Сэтгүүл зүг яагаад зар сурталчилгаанаас салангад байлгах ёстой вэ гэхээр сэтгүүл зүй гэдэг маань бол мэрэгжлийн хэм хэмжээнд захирагддаг. Яагаад тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллагууд бол цаг үеийн нийгэм болж байгаа үйл явдлыг олон нийтэд үнэн бодитоор мэдээлэх нийгмийн өмнө хүлээсэн үүрэгтэй байдаг. Тэр үүргээ юугаараа биелүүлдэг бэ гэхээр тэр цаг үеийн мэдээлэл сэтгүүл зүгээрээ биелүүлдэг. Түүнээс биш зар сурталчилгаа бол тодорхой ашиг сонирхлын үүднээс өөрийнхөө зорилгыг бусдад одоо ойлгуулах, худалдаа авагчдаа нэмэх гэдэг юм уу, өөрийнхөө үзэл сурталыг бусдад одоо түгээн дэлгэрүүлэх өрөөсгөл нэг хүний, нэг байгууллагын, нэг этгээдийн сонирхлын үүднээс түгээж байгаа мэдээлэл учраас энэ бол төлбөртэй шүү, энэ бол сурталчилгаа шүү, энэ бол энэ хүний ашиг сонирхолтой хамааралтай шүү гэдгийг хэвлэл мэдээллийн байгууллагын ил тод байлгах шаардлагатай бол ийм зарчмын үүднээс сэтгүүл зүүн мэдээ бол тусдаа, зар сурталчилгаа тусдаа. Тэгэхээр төлбөртэй мэдээ гэдэг зүйл бол цаг үеийн мэдээллийн хөтөлбөр дундуур бол явах үндсэндээ бол ямар ч боломжгүй тийм зүйл мэрэгжлийн хэм хэмжээнд бол байхгүй. Энийг л сэтгүүл зүй одоо салбарт ажиллаж байгаа ялангуяа цаг үеийн мэдээллийн хөтөлбөрийг бэлтгэж байгаа тийм хүмүүс бол хүлээн зөвшөөрөөд хэрэгжүүлэх нь хамгийн чухал байгаа. Тэгэхээр би бас нэгэн сэтгэл буюу за оллоо цэгийн манай одоо энэ туршилтанд оролцсон гэж хэлж болохоор тэгэхээр оллоо цэгийн үед өнөөдөр Монгол HD телевизийн өрөвдөлтөй PR гэсэн мэдээллийг бас өөрийнхөө сайтн дээр тавьсан байна. Энийг бас үзэгчдээ уншиж үзэх нь зүйтэй болов. За ямар ч хэвлэл мэдээллийн байгууллага бизнес зар сурталчилгааг төлбөрөөр төлсөн л бол гаргадаг. Монгол HD телевизч тэр. За түүнийг үнэн зөвийг шалгах эрх мэдэл хэвлэл мэдээллийн байгууллагад огт байдаггүй. Гэхдээ үүнээс хойш сайтын зүгээс альва зар сурталчилгааг нэгтэлж олон нийтэд мэдээлж явахаа
мэдэгдээ гэсэн мэдээлэл хийсэн байна. Зар сурталчилгааны тухай хуулийн дотор тодорхой заалт байгаа л да. Тэр нь юу гэхээр зар сурталчилгааг түгээгч байгууллага нь зар сурталчилгааг одоо бэлтгэгсэн захиалагч байгууллагаас тухайн зар сурталчилгаа үнэн мөн бодит эсхийг нягтлах баримт нэхэх эрхтэй гэсэн ийм заалт байгаа. Тэгэхээр эрх мэдэл байхгүй гэж хэлж болохгүй. Өнөөдрийн хэвлэлийн эрхчлөөний тухай өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа 98 оны хэвлэлийн эрхчлөөний тухай хуулинд хэв мэдээллийн хэрэгсэл нийтэлж нэвтрүүлж байгаа зүйлийн төлөө хариуцлагыг өөрөө хүлээнэ гэсэн заалт байгаа. Тэгэхээр зар сурталчилгааны тухай хуулинд бол ийм заалт байхгүй шүү дээ. Энэ хуулийг бол сайжруулах шаардлагатай юу гэвэл шаардлагатай. Үнэхээр энэ зар сурталчилгааны төлөө хариуцлагыг ямарваа нэгэн байдлаар сэтгүүл зүйн мэдээллийн төлөө хүлээж байгаа хариуцлагаас заагалж ялгах шаардлага байна уу гэвэл байгаа. Өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль нь ийм байгаа учраас энэ хууль эрх зүйн орчноо бид нар сайжруулах шаардлагатай. Нөгөө талаар мэргэжлийн хэм хэмжээг баримтлал ажиллах. Тэгэхээр бас нэгэн мэдээлэл хүргэе. TV5 телевизийн мэдээний албаны зохион байгуулагч Уян гэх бүсгүй за Монгол телевиз бусдынхаа мууг үзэх гээд улаарсан харагдаж байна гэсэн мэдээлэл өгсөн байна. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн ММ агентлагийн захирал Бацаяа ёс зүйтэй байх хэрэгтэй. Хамгийн гол нь би бол Монгол HD телевизийг их мөнгөтэй телевиз гэж харж ин гэсэн байна л да. Тэгэхээр Монгол телевизийн хувьд төлбөртэй мэдээ авдаг юм уу? Та энэ хүү одоо мэдээний албаныг толгойлж байгаа продюсерийн хувьд бас аль биесаар мэдээлэл хүргэх зүйтэй байна. Би 8 сард Монгол телевизийн мэдээллийн албаны ерөнхий продюсераар одоо ажилд орсон. Тэгэхэд төлбөртэй мэдээ авахгүй редакцийн хараат бус байдлыг надад өгнө гэсэн болохоор энэ ажлыг сонгосон. Өөрөө сэтгүүлчээр төгсөөд ирсэн хүний хувьд. Энэ хоёр телевизийн өгсөн комментэн дээр би дахиад хэлье, сая нүүдэл шийдлэр хэлсэн. Энэ бол ямар нэгэн бусдыгаа харлуулж харагдуулах гэсэн үг биш. Энэ бол байгаа завныхаа өнгийг л хүмүүст харуулах гэсэн нэг оролдлого юм а. Бид нэр хүмүүст үнэн бодит мэдээлэл хүргэх